Тэнгэрийн үндэс. Ургийн модны үндсэн тэнгэрт үзүүр нь газарт тулаа. Уулзвал хүмүүс юм, унагсан нулимссан чулууд юм, ус мөрөн бол урангоо эмэг минь юм. Үүлтэй тэнгэрээс дээгүүр, үзүүртэй модноос доогуур үрээн харуулдаж суугаад л үлгэр болсон юм тэд. Манантай өглөө адуу туугаад хөтөл давж давхаад л хөхөрч цэлийсээр тэнгэр болсон хөөхий өвөг минь туусан мордтойгоон хамт туйлс болсон юм. Галаан тойроо суусан эмгэд, голомтоон залгаад буусан өвгөд гал халуунаар дурлалцаад газар шороо болсон юм. Хөвч тайгвал тэнгэрийн дээл юм, көдөрч унтаа цэрхэд өнгөө солино, зүрх бол тэнгэрийн цаг юм, зүүж ирээд энд л эвдэж зүрхлэн, зүгчиг бол тэнгэрийн нүд юм, зүүн баруун өрн дорн тэр оршин, зүүд бол тэнгэрийн хаалга юм, зүүн баруун өрн дорноос нэгдэнэ. Навчис бол тэнгэрийн хүүхдүүд юм, нар тэднийг хөхүүлсэн ээжүүд юм, охид тэнгэрийн цэцгэс юм, ой шугуй тэдний эзэг ус юм, од эрхэс тэнгэрийн зүүлт юм, орондоо бид зөөж гангарна. Бороо тэнгэрийн шувууд юм, болор туслууд энэ тэндгүй нисэлдэн, бодол санаа хүний нулимс юм, босон суун унган бид. Үйлс бол үл тоомсорлол юм, бүхний дээгүүр тэрэл гагц ажигчгүй нүүн модон, салхи бол санаа алдалт юм, санаа алдалтын дараах нам гүм юм, нам гүмийн цаадах найдвар итгэл юм, найдвар итгэлийн цаадах хүлээлт юм. Хавар бол тэнгэрийн зун юм, хагацсан салхан учран золгох юм, хайр бол тэнгэрийн гар юм, халуунаар тэврэн тайтгаруулна. Үлдгэсэд тэнгэрийн гэрчүүд юм, үдлэгсэд тэнгэрийн зочид юм, өргөж цоцсоор энд бид ирнэ, өргөж цоцсоор эндээс бид явна. Ганцаардал бол тэнгэрийн бодол юм, ганц ус унахад үүр цайн, бүх дуу чимээ бол тэнгэрийн цөхрөл юм, бүх дуу чимээ арилгахад өтөн болно. Цагаан зүү судсаар минь урсан, царай төрөх судсаар минь урсан, садиг түүхч судсаар минь урсан, цаг хугацаа судсаар минь урсан, тэнгэрийн үндсийг тээж төрн, төвчээрийн үндсийг тасдаж урган, тэнгэрийн санааг тээж ирнэ, тэндээс ирснээнд үүрд мартан, харанхуйн үндсийг мэрж амьдран, хайрын үндсийг зөөж нисэн, ургийн мод уруугаа урган, унтсан учирт нь бид хуруугаан хүргэж үзнэ. Тэнгэрийн намар энд ус болно, тасалгүй ганц нэгээр хийс чодно, зам харахгүй бол тэнгэрийн гэрэл юм, завилж суугаад түүгээр зорчин, зүс царай бол ховс юм, зүүгээд л дуусгана. Өнөөдөр бол маргааш бас өчигдөр юм, өндөр өвөг үйлчин эмэг минь тэднийг өртөөлж давхисаар бидэнд өгнөм. Өнөөдөр бол би бас чи бидний үрс юм, өртөөлж давхисаар маргаашийг үзнэ. Хоног өдрүүд элсэн цаг юм, хорон бүрт нэг нэгээр гээгдэн, гээгдээд л дуусна. Гэртээ харахаар эндээс бид явна.